туслаач, мөн ариун сүмсэрүүг сонсон, ариун сүмсэрүүг орчуулахад туслаач, аврагч эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амийн өнөөдөр сургаалт өгс номын 22, сургаалт өгс номын 22. Ариун баялгаас сайн нэр дээр алт мөнгнөөс таалал хүндлэл илүү, баян ядуу хоёрт нийлэх зүйл гэвэл хоёуланг бүтээгч нь эзэн ажээ. Хэрсүүн гайхамшгийг хараад нуугддаг гэнэн ухтан явж эцэстээ шийтгэгднээ. Эзнээс эмээхүй ба даруй дорд байдал эд баялаг алдар хүнд амин шагнал болно. Адарын зам сундуу хийгээд занг анхаарал болгоомжтон тэдгэрээс ангид явах ёстой замаар нь хүүхдийг сурах тэрээр өтөлсөн ч түүнийг орхихгүй. Баян хүн ядуугийн захирагч өөрт нь зээлдүүлэгчийнхээ зарц, ёсон бусыг тарихч нь зүдүүр гай хураах, агсрах хилэгнгийнхэн сава алга бас болох, өгөөмөрхөн ерөөгддөг нь үгүйгүйчүүлд хоолноос өгдгийнх, басамжлагчийг холдуулваас хэрүүл зайлах, зараг болон зүхэлж зогсон, цэвэр зүрхийг хайрлагч нэгүүлсэнгүй ууралтай хүнтэй хаан хүртэл анд нөхөр болох, эзний мэлми мэдлэгийг сахин хамгаалах, залхай үгсийг тэрээр мушкин хол хаях, залхуу хүн гадаа арслан байна, би гудамжинд гарвал алуулах байх гэдэг садар самун эмийн ам гүн цоног юм. Эзний хилэгнүүлэгч тийшээ унана, саваагүй мунхаглал хүүхдийн зүрхэнд уяатай ч сахилхын саваа үнээс нь салгаж холдуулах, бэлжих гэж ядуг зовоож баяныг зусардагч хүн хоосролд ордоо. Мэргэний үгсэд тийш тавь мэдлэг ухаан өдөө минь зүрхээ хандуул, хэвлийдээ чи эдгээрийг хадгал. Урул дээр чин энэ үгс бэлэн байваас тааламжтай бат итгэл чин эзэнд байг гэж би чамд мэдүүлв. Би чамд мэдлэг хийгээд зөвлөх үг хучийг бичиж үлдээсэн биш үү. Ингэсэн үнний үгс итгэлтэйг чамд мэдүүлж илгээс нэгэндээ чи үнэн үгийг эргүүлэн авчрахын тулд юм биш юм шүү. Ядууг ядуу гэж бүү тон зүдэрснийг үү таалган дээр бүү дарлаа. Тэдний хэрэгээр зар болдагч нь эзэн тэднийг тоногсдыг тэр тон нь ууранд баригдсан хүнтэй бүү нөхөрлөл, түргэн зантай хүнтэй бүү нийл учир чи түүний замаар суралцсаж өөрийгөө зонгонд оруулуузай. Гар барин амлаж өөрийн төлөө батлан даахчдын нэг бүү бол оронд нь төлөх юм чамд үгүй бол бос. Ор дэвсгэрийг чин авах нь юу билээ? Эцэг өвгдийн бий болгосон эртний хил хязгаарыг бүү өөрчил. Ажилдаа чадамгай хүнийг чи харсан уу? Тэрээр хаадын өмнө зогсон дорд хүмүүст эс үйлчилнэ. Амен. Сургаалт өгс номын 22. Өнөөдөр сургаалт өгс номын 22:1-ийг харах юм бол ариун баялгаас сайн нэр дээр алт мөнгнөөс таалал хүндлэл илүү. Амен. За, энэ бол бидний их сонсч байсан үг байна, мөн бид нар ингэж сурч байгаа. Алт мөнгнөөс ч илүүгээр бид нар бол итгэлийн амьдралаа сонгох хэрэгтэй гэж сураад байдаг. Мөн адилхан ойролцоо үг. За, чиний өмнө миний тавьсан ерөөл хараал бүхэнд чамд тохиолдож. За, энэ дээр эзэн бурханд бидэнд хоёр замыг тавьсан, чи энэ хоёрын нэгийг сонгоо гэж хэлж байна. Тэгэхээр бид нар энд юуг сонгох вэ гэхээр, тэгээд маш их алтыг өгнө, маш их мөнгийг өгнө. Тэгэхээр энэ бол үн цэнтэй
энийг өгөхөд нэг дахиад хэлэх юм бол мөнгө хилж байна, эд хөрөнгө хилж байна. Харин энэ дээр эд хөрөнгө, алт мөнгө, айсэл нэр хүндүү энэ хоёрын нэгийг сонгоо гэж асууж байна. Тэгэхээр энэ англ хэл дээр болохоор сайн нэр бол илүү чухлаа гэж англ хэл дээр бичсэн байна. Тэгэхээр энэ бол зүгээр нэрийн талаар ярьж байгаа юм биш. Нэр гэдэг маань. Тэгэхээр энэ саашаалыг хэлж байна. Хүлэн зөвшөөрөхтгийг хэлж байна. Тэгэхээр энэ хүний өмнө хүлэн зөвшөөрөгдөх биш. Энэ бол бурхны өмнө хүлэн зөвшөөрөгдөж бурхны өмнө бурхны саашаалыг авна гэдэг маань маш чухлаа гэсэн үг. Тэгэхээр бид нар бол сонголтыг хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол ерөөсөө л ирснийхээ дагуу бүгдийг хүлээж авъя биш, харин та нарыг бол хүлээж аваа биш, харин та нар өөртөө сонгоо. Ирсний өмнө чи ирсний өмнө юуг сонгох вэ? Аль замыг сонгох вэ? Ам уу? Бурхны үнэхээр магтаал, шагнал, саашаалуу, нэр хүндүү, бурхны хүлийн зөвшөөрөх тэр хүндлэл үү, айл эсвэл энэ ертөнц үү, энийг сонгоо гэж хэлж байна. Тэгэхээр бид нар эндээс юуг сонгох вэ? Тэгэхээр энэ үг бол үргэлж хийгдэж байна. 7 хоног болгон, өдөр болгон бурхны өмнө хүндэтгэл мөргөл өргөх хэрэгтэй байтал завгүй байна. За тэгээд мөнгө олох гэж завгүй байна. Тэгээд хүндэтгэл мөрөгл өргөж залбирч чадахгүй цаг маш их байна. Тэгэхээр тэр байж байгаа байдал гэдэг нь энэ үгийг үл тоож байгаамаа. Бурхны өмнө саашаалыг авахасаа илүүгээр миний итгэлийг бурхны өмнө хүлэн зөвшөөрөгдөхөөс өмнө миний болвол хийж байгаа бизнесийн ажлал, энэ алт мөнгө, энэ мөнгө төгөр гээд баялаг маш их чухал учраас би энийг сонгоё гэд мөнгө хичээл хийх завгүй байна. Аа тэгэд ертөнцийн ажил завгүй байна. Эзний өмнө хүндэтгэл мөргөл өргөх ёстой. Эзний өмнө харуулах ёстой итгэлээ бүгдийг хойш нь тавьчихад, хаячихад байна. Маш олон хүмүүс ингэж хийж үлдэж байна. Тэгэхээр энэ бид нар эзний өмнө яаж итгэлээ харуулах вэ гэдэг нь маш их чухал. Дөрвийг харъя. Сургаалт өгсөн номын 22:4. Эзнээс эмээхүй ба даруй дорд байдалд эд баялаг алдар хүнд амин шагнал болно. Амен. Тэр нэр хүнд алдар хаанаас ирж байна вэ гэхээр бурхнаас ирж байна шүү дээ. Бурхны өмнө бид нар даруй байж эцэнд болов тэр гайхамшигтай зүйлүүд даруй байдлаа бол харуулхад алт мөнгнөөс ч илүүгээр чухал. Тэгэхээр энэ эд хөрөнгө мөнгө төрөг бол надад их хүч тус өгч магадгүй. Гэхдээ энэ эд хөрөнгө, энэ мөнгө надад ирвэл мэндийг өгөх боломжгүй, айм өгөх боломжгүй, надад хүч чадлыг өгөх боломжгүй. Энэ мөнгө төрөг, эд хөрөнгө, алт мөнгө гэдэг нь надад гэр бүл ямар тавиныг өгөх боломжгүй. Энэ эд хөрөнгө бол сүнслэг зүйлүүдийг өгөх боломжгүй. Харин би баян байх тусмаа улам илүү залах болж муу зүйлд улам илүү орооцолдон би энэ эд хөрөнгөтэй байснаар бурхны хаанчлалаас бол холдон эд хөрөнгөтэй болсноор би мөнгө төрхтэй болсноор маш олон зүйлийг алдах алдхаас гадна айс нүхтгүү болж байна. Тийм болохоор жинхэнэ бидний сонголт гэдэг нь юу вэ гэхээр энэ эд хөрөнгнөөс болоод бүх зүйлээ алдсанаас илүүгээр харин бурхны өмнө даруй зүр сэтгэл хүндэтгэл мөргөл өргөх хэрэгтэй. 2 Коринт номын 10:18-ыг харъя. Сайрхагч нь 18 учир нь өөрийгөө саашаадаг нь бус, харин эзнэр саашаагддаг нь шалгарнаа. Амен, амен. Учир нь өөрийгөө саашаадаг нь бус, харин эзнэр саашаагддаг нь шалгарнаа. Амен.
Эзэн сайшаач, эзэн болвол хүлээн зөвшөөрн. Энэ бол маш их чухал. Бид нар энэ ертөнцид энэ их зөв, энэ их чухал гэж бол бид нар боддог. Харин бид нар тэрийг дагаж явах биш. Харин эзний бидэнд хэлсэн, эзний бидэнд харуулсан тэр үгийг, зүйлийг дагаж хийж үлдэх хэрэгтэй. Бидний энэ сүм чуулган, бидний энэ сүм чуулган тэр хүндэтгэл мөргөл өргөн гэдэг маань маш олон хүмүүсийн бодож байгаагаас илүүгээр маш их чухал. Хичнээн их чухал вэ гэдэг маш их онцгой бөгөөд энэ сүм чуулган маань ертөнцид дотор бол хэдий байгаа ч гэсэн энэ ертөнцид дотор харьяалагддаггүй. Харанхуй ертөнцид байгаа ч гэсэн харанхуй ертөнцтэй бол холбоотой бишээ. Сүм чуулган гэдэг маань тэнгэртэй холбоотой, бурхны хаанчлалтай холбоотой. Тэгэхээр бид нэр сүм чуулган дээрээд хүндэтгэл мөргөл өргөж бурханд магтаалыг өрн, бурханд үйлчлэх юм бол энэ ертөнцид хаач очиод юуч олж авснаас илүүгээр энэ сүм чуулган нэг босхон сэргээж үйлчилж сүм чуулганда хүндэтгэл мөргөл өргөн гэдэг мэн. Бид нар бол маш чухал бөгөөд тэнгэр газар шиг ялгаатай сүм чуулган дотор бурхны бол цаашаал байна. Харин ертөнцид бол тийм зүйл байдгүй. Тэгэхээр бид нар хинээ цаашаалыг авах вэ гэдэг нь маш их чухал. За бид нар мөнхийн усар бурхны хаанчлал руу очиход бидний нэрийг дуудана. Тэр нэр хүнд ямар чухал вэ гэдэг тэр цаг үед л ойлгох болно. Тэгэхээр бид нар түүний төлөө энэ зүйлийн төлөө бид нар итгэлийн амьдралаар амьдрах хэрэгтэй. Луг номер 16-гийн 15-ыг харъя. Луг номер 16-гийн 15. Тэр тэдэнд та нар хүмүүсийн өмнө өөрсдийгөө зөвтгөгчд юм. Гэвч бурхан та нарын зүрхийг мэднэ. Хүмүүсийн эрхэмлдэг зүйлс нь бурханы өмнө жигшмээр юмс байдаг. Амен. За хүнд чухал гэж хэлэгдэж байгаа зүйл хүн бол агуу. За хүмүүст бол саашааж байгаа, хүмүүсийг шаашаадаг зүйл нь ертөнцид маш их байдаг. Харин бурхны өмнө бол хүмүүсийн эрхэмлдэг зүйлс нь бурхны өмнө жигшмээр юмс байдаг. Тэгэхээр энэ хуучин гэрийн номыг харах юм бол бурхны энэ дургуутсаж байгаа зүйлийг хэрэг бид нар илүү их сонгон бурхны өмнө ирж бурхны өмнө хүндэтгэл мөргөл өргөхө үл тоо бурхны дургуутсаж байгаа хүсгүү байгаа чигшүүртэй зүйлүүдийг хийж үлдэж дагаж байна вэ гэдэг маань энэ бол итгэлийн амьдралд бол маш том асуудал. Тэгэхээр бид нар алтнаас ч мөнгнөөс ч энэ ертөнцийн нэр хүндэнээс ч илүү энэ ертөнц бидэнд юу ч гэж хэлж байсан бид нар бурхныг сонгон бурхныг үнэхээр хайсан итгэгч нар байхыг хүсэж байна. Энэ бол хамгийн их чухал. Тэгэхээр энийг сонгоо гэж хэлж байна. Энийг бид нар сонгох хэрэгтэй. Энэ бол автоматар болох юм биш. Итгэлийн амьдралаар амьдрна гэдэг маань би өөрөө шийдвэр гаргаж байж би ингэж итгэлийн амьдралаар амьдрна. Энд би ингэж дуулууртай байна. Тэгэхээр тэр дуулуурыг дааган бурхан болоо шагнаа сайшахаас биш автоматар болно. Болж байгаа тэр зүйлсийг бол бурхан хүлээн зөвшөөрөхгүй. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн итгэлийн амьдралаа харуулахыг хүсэж байна. Итгэлээ сонгон, сүнслэг зөвлөдүүдийг сонгон. Алт мөнгнөөс ч илүүгээр хичнээн гар цохролтой байсан ч гэсэн эзний өмнө ирж сайлур магтаал өргөссөн итгэж нар байхыг хүсэж байна. Тэнгэрт их бидний эцэг минь таны нэр ариунаа дурсагдж таны хаанчлал эртвэ таны хүсэл тэнгэрчгэ газар дээр биелэгдэх болтугай өдөр тутмын минь алахыг энэ өдөр бидэндээ өгөөч.
Бид өртөнгөдөө уучласны адил өөрсдийн нүрийг уучлаач. Бидний өрөө датлахад буу автуулаач. Ёрийн муугаас гэтлгээч.